тамхины хяналтын тухай ойлтой холбоотой байна. Аа тухайн орон нутагт нөгөө электрон тамхи гэдэг хүүхдийн одоо хэрэглээ бол одоо ингээ хүүхэд хөвшөдгөө асар өндөр хэрэглээтэй болсон. Аа тэрний хор уршигын талаар юу гэдгийг аа дэлхийн нийтээр улс орон даяараа хор уршиг болж сучлан танилцуулж байгаа хэдий ч яг орон нутгийн төвшөнд нөгөө тамхины хяналтын тухай хуулиар тэрийг нөгөө хоригдсан заалт байхгүй байгаа гэдэг. Тэгээ өнгөрсөн жил нэг юм асуудал гарсан нөгөө аймгийн засаг даргаас нөгөө сургууль орчмын бүсүүдэд электрон тамхийг зарахгүй гэдэг захирамжийг гаргасан. Гэсэн чинь нөгөө шудраг өрсөлдөгч нөгөө шудраг өрсөлдөн хэрэглэгчийн төлөөс газраас болохоор энэ бол одоо худалдаа намаа эрхэлж байгаа иргэдийн те бизнес эрхлэгчдийн бас одоо нөгөө нэг эрх ашиг бас хөндөгдөж байна гэдэг. Нөгөө талдаа бас нөгөө боловсрол сургалтын байгууллагуудын одоо юу гэдэг үндсэн чиглэлд одоо бас цагдаагийн байгууллаас хяналт авахд бас хүндрэлтэй нөхцөл байдал үүсгээд ирсэн. Тэгэхээр энийг цаашид ямар зохицуул хийх вэ? Тэр хуулийн тодорхойлолтын дээр нөгөө утаат болон утаат ус тамхи гэдэг. Тэгснээ нөгөө хулдан борлуулахаар болох нөгөө цахилгаан бараач юм шиг хэлбэр зарагдаад байдаг тийм. Тэгэхээр энэ дээр нөгөө цаашид ямар хариу арга хэмжээ авч ажиллаж байгаа бол яах төлөвтэй байгаа бол гэдэг дээр бас тодорхойлог авмаар байх. Тэг болж өгвөл энийг бас нэг тийш нь шийдэд өгчвөл энийг юу Юу нь бол хориглохын зүйтэй гэдэг байр суурьаар одоо хувь хүний хувьд бол үздэй. Тэгээ энэ талаар бас тайлбар өгөөч гэж хүсэж байна. Баярлалаа. Энэ бас хууль тогтоомжийн төвшөнд яригдчихж байгаа асуудал. Яг энэ асуудлыг юу нь бол хэлэлцсэн. Тэгээд ямар учиртай хэлж ингэв хүүхдүүдийн асуудал дээр бас чанцалт тулан бас тэрэн дээр илүү их очил богдол өгч ярьсан. Хүүхдүүдийн цаагарын хэрэглээ, хүүхдүүдийн хоол хүнсний зөв хэрэглээ. За тамгин дээр ялгаагүй одоо өсвөр үеийнхэн болон гэж илүү тод орж ирд хэлээ. Гэхдээ хуулинда нэгдүгээрт нь тодорхой болгож нэр томьёог нь оруулах бол ийм шаардлага байгаа юм билэ. Тэгээ хоёрдугаарт нь бас нэг ярьж байгаа асуудлууд нь зархааны юм хэмжээний актаар асуудлыг ер нь зохицуулах болио гэд та бүхэн бас сонсож байгаа. Улс их урлаас засгийн газраас хэлээд байгаа. Юу гэхээр бид нар ингээд одоо нэг Монголд үйлчлж байгаа яг нэг удаагийн үйлчлтийг нь хасуул нэг 460 орчим хууль байгаа юм билэ. Нэг удаагийн үйлчлэгээр нэг нэмэгдсэн үртгийн албан татвараа чөлөөлөх тухай гэдэг ганц удаа үйлчлдэг хууль гаргадаг шүү дээ тийм маягийн нэг удаагийн зохицуулалттай хуулаа тооцохгүй бол нэг 460 тооцох юм бол нэг 800-аар авчдаг хууль үйлчлж байгаа. Гэтэл зархааны хэм хэмжээний акт нь түүнээсээ хэд дахин илүү болсон 30,000 гараа гэдэг байгаа шүү дээ. Бүртгэгдсэн хуульч дотоод хэргийн яамд бүртгэсэн 30,000 гараа авчсан. Бүртгэгдээгүй үйлчлж байгаа орон нутгийн хэмжээнд салбарын хэмжээнд бас байна гэд. Ингээд үцхээр бид нэр хуулиасаа давцсан олон тооны лав журамтай болсон байна гэд. Энэ бүхний цаана зөрчил, уйлдаа холбог, нийцүүлэх ажил, хүний эрх зөрчигдөж болзошгүй нөхцөлүүд явж байдаг а, юм боломж байдаг. Тиймээс энийг нийцүүлнэ гэдгээ бол засгийн газар улсын хурлаас бас хэлж байгаа. Тэрний нэг нь энэ дээр жишээн дээр тамхины асуудлыг бас журамлах тухай асуудал иргэднэ.